хөржилж байна. Бид бүхэн хамгийн ихний дугаартай камертаа хамтгийн дуучин болдыг би чамд хайртай киноны баярагийн дүр тоглож ирсэн. Та бүхэн одоо санаж байна уу? Хэрвээ мартсан бол одоо би та бүхэнд үзүүлье. Учир нь юу вэ гэвэл камертаа хамтгийн дуучин болдоо би чамд хайртай киноны баярагийн дүр маш сайн тоглосон. Үзэгчдийн санал асуулгаар бидний ирсэн мэйл хаягаар тоогоор энэ оны одоо бидний жил хийсэн гэрийн шилжлэгийн шилжлэгийг бий болж чадсан байна. Ингээд болдог баяр үргийн 2008 онд уран бүтээлийн өндөр амжилттай ТВ хөтөлбөрийн найзуудаас хүсэн ирөөж байна. За ингээд бүгдөө би чамд хайртай болдын тоглолтын бирийг хүлээн авч үзсгээе. Грит. Учихо. Ги. Хүч чуртж байна. Тэх хүч. Өглөө ажилдаа хамт явбал орой ихтэй жүжиг юм уу кино цаахал үзчих шүү цаа юу. Тэгээд нөгөө аавын магтаж яриад идэг аавын тархан газар очиж амарна. Хоёлаа хоёр хүүхэдтэй олно. Ирэхтэй эмэгтэй. Тэгээд аавынхаа хүүхдийг ирэхтэй ч эмэгтэй ч салбагч нэр өгнө. Жүжиг юу яа таамай. Одоо юм их цаг биш. Чи ойлгож байна уу? Суу сойч хөөж, суух хэрэг тухай яаж хийх вэ? Дараа. Үгүй. Би одоо ярмаар. Яагаад гэвэл би хүүхдтэй олмор шүү дээ.
Чи юу яриад байгаа юм бэ? Чичнээр солиорог үүсдэ. Ганцаар тусна чи юу гэж бодоод байгаа юм бэ? Чи наад өгөөд дэлгэртэй л хэл. Чамаа шүд шиг дагаад идэх юм билэ. Би бол өөр хүн шүү. Өөр хүн. Чич ста. Өөр хүн юм та. Чи бас их байсан юм уу? Үлдээ тойрчсан бас зүгээр гоо байсан биз дээ. Дугаад өгөөч. Чи адуу нэг юм гэж дарамжлахгүй шүү мэдээ. Хоёрын хамгийн анхны дугаар. Одоо харин та бүхэндээ ТV хөтөл хоёрын хамгийн сүүлийн эфирийг төлөвлөх гэж байгаа да. Баяж тавина. Энэ эфирт маань дуучин VX тоглосон байна. VX-ийг ямар хэн тоглосноо та бүхэн одоо харцгаана. Тухайн сууч таалан үргэлжлүүлцгээе. Хитэй бүхэн биш үү? Би дөвдөө бүхэн болдог байна. Тэр хацсаа байж байгаа. Дааш аа. Сайн хэрэг аваад. Агрэ та нар цаг чимэг угаач. Ямар хөвгдгөө ингээд өвөн болчихдаг байж. Тэр хин бэ? Хараач. Дэлгэрүүд ээ. Ану. Дэлгэрээ хийвэш тэг. Дэлгэрээ. Наач наач аа. Аяас бидэг дэлгэрэх үү? Өвгөн ааса ирж бидгээ аваа. Отоо отоо. За хурдан наач ороод ир. Okay.